Европын хөдөлмөрийн холбооны зохион байгуулалтын Европа Лигийн 2014-2015 оны хасагдах шатны шүлгийн 16-гийн эхний тоглолтууд 3 сарын 13-ны шөнө явагдаж байна. Европа Лигийн хамгийн олон удаагийн авар 3 багийн нэг болох Италийн алдарт Интер Милан болон нэгдсэн жилийн цомын эзэн Севилья тэргүүтэй 16 баг шүлгийн 8 бүлгийн төлөө шийдвэрлэх тоглолтуудыг хийх болно. Дэлхийн номер 1 спорт хөдөлмөрт таны хязгаарж үлдэхгүй.